манайх шиг одоо тэгэл толгой дараалан буудалд оруулаад эмгэгтэлд байгаа юм бол байхгүй шүү дээ. Бид эдийн засгийн нэг номерт бодох хэрэгтэй. Өвчнийг басч байгаа даа биш, бас өвчнийг бол хинч басахгүй. Өвчин басч болохгүй хэлж ирдэг, үсхийж ирдэг хэлдэг. Гэхдээ 80% нь, 80 гаруй хувь нь одоо хүнд биш, хөнгөн бүр шинж тэмдэггүй байна гэдэг чинь бас нэг юм хэлээд шүү дээ. Миний ч ойрын гэр бүлийн хүмүүст бас би эрх мэдлөхийн хүмүүс хэлнэ. Онш мэдэр үзүүлсэн. Эсрэг үед үүссэн байл шүү. Сая сарын өмнө үзүүлсэн. Шинжилгээ өгсөн. Та ковидаар тусч исэн юм байна. Тусаагүй гэсэн. Хоёр төрлийн уурга үүсэх юм, тэр нь үүссэн байна гэж байгаа. Харин 19 оны 12 сард маш хүнд өвчлсөн байхгүй юу? Ханьяад. Цээжинд авчтаад халуураад гар хөлн батаарад шүн унт чадахгүй хамар мэтүрээд чацраа нуугаад ам түнрийн мэтгэхгүй болоод хоёр дахь эмнэлэг инхол дараа сайд хоёр дахь эмнэлгийн дараа болсон хоёр шүн ошиж шүн очиж унт чадахгүй ошиж юу тариа хэлгсэн кальцидор хэлгсэн. Би бол ийм ийм дүгэлтүүдээс ер нь манай дэгэлтийн үе нь өнгөрцөн одоо хүрээгүй хүмүүс ч юм уу дахин одоо хүмүүс хүрдэг ч юм уу ийм байдлаар саняд үргэлж жийрнү гэж бодоод байгаа юм. Үнэхээр олон хүмүүс эн постн дээр гарахгүй байна. Пейсер шинжилгээтэй байтал ингээ гарахгүй байна. Хүн суртал гаргаад байна гэж хэлж байна. Ялангуяа энэ зүүн зүгийн пост дорнт явах хүмүүс. Сая хүртэл энэ гавьт мал зүүч Ломбын Эрхэн Баяр энэ битсэн байна. Төв аймгийн постн дээр 16 цаг өвстэй машины пейсер шинжилгээ жолооч нөхсөр байтал хүлээлгэлээ гэж байна. Ингээж арт өмнгийг ковидоор далимдуулж одоо баг тэр дунд шатандаа ингэж хүндрүүлж болохгүй. Энэ чиглэл тогтоол гарах бол энэ дээр ийм хүндрэл гаргасан, хүн суртал гаргасан хүмүүст хариуцлага тооцох асуултыг одоо наад тогтоол чиглэл дээр оруулмаар байна. Тэгэхгүй бол зарим хүмүүс одоо хүн суртал гаргасныгаа энэ ковидоор далимдуулж төрийн ажил хийж гэнэ гэж буруу ойлгоод байна.